бурхны шашинтай гоо. Би өөрөө бурхан залбирдаг. Бурхны шашинтай гэхээр яг уу гэхээр 10 хар одоо нүглээс хол байхыг хичээдэг. 10 цагаан буйныг хийхийг хичээдэг. Лам нарынхаа номлыг сонсдог. Тий. Манай хамблан бол энэ боловсролын сүүлийн 4 жилд хийж байгаа ажлын их гүн рүү орж бидэнтэй хамтарч ажилласан л да. Монголын боловсрол соёл шинжлэх ухааны яам 10 цагаан буйныг ингэж идэвхжүүлэн үйлдээд байна гэж сайд маань худлаа яриад байна уу? Эсвэл тэргүүн хамт маань буян гэж буруу ном номлоод байна уу? Яагаад ард түмний амьдрал улс орны байдал өдрөөс өдөрт уламд ортоод байна? Энэ учрыг тодруулахаар бид гандан төгслийн хийдэг зорж 10 хар нүгэл 10 цагаан буян гэж чухам юу болох тухай асуултад хариулт авсан юм. 10 гэж онцлсон нь бол биеэрээ 3-ыг хэлдэн, хилээрээ бол 4-ийг үлдэн, сэтгэлээрээ бол 3-ыг үлдэж байгаа. Замын айлдвараас үзэхэд нэгдүгээрт буруу үслийн нүгэл явдаг юм байна. За тэгвэл өнөөгийн энэ төрлийн буруу бодлогоос болж Монгол улс элгээрийн хэвдлээ гэцгээдэг. Тэгэхээр Монголын төр буруу үслийн нүглийг үйлдээд байна гэсэн үг үү? Үүнийг тодруулах хэрэгтэй. Ер нь хуулийн дор амьдрий гэдэг нэг одоо сүүлийн үед бол ердөөс хуульчлаар бол ердөөс төрийг барьж явах хэрэгтэй гэдэг нэг тийм утгагүй одоо тийм юм биш үү? Тэр тэгтээ зэрэг чинь ямар ч бол одоо чинь хүн төрлөختний эсрэг, ард түмнийхэн эсрэг, хүмүүсийн болоодын шудраг байдлын эсрэг ийм юмнуудыг хуулиар хийж ирсэн байдаг. Хоёрдугаарт хомголцох сэтгэлийн нүгэл ордог юм байна. Өнөөгийн засаг дүр маань ард иргэдээсэн авах татвараа нэмээд ханддаггүй. Гаднаас зээл тусламж аваад ханддаггүй. Монголын уудам дэлгэр нутгийг маань бүтнээр нүрэн тавиадаж ханах шинж алга. Тэгэхээр өнөөгийн Монголын төр хомголцохын нүглийг ийм өргөн хэмжээтэй үйлдэж байгаа юм байна. Тэгэхээр эдийн засгийн алдуурчид маань хамгийн жирийн ердийн татврын байцаагчаас эхлээд сангийн сайд, ерөнхий сайд, Монгол банкны ерөнхийлөгч ийм эренбэлэгдсэн эдийн засгийн дотоодын алдуурчид байхгүй да. 3-дугаарт хорлох сэтгэлийн нүгэл ордог ажээ. Энэ төрлийн дээд доод чадны ямар ч ажил албыг хор найруулах ажил гээд нэрлээд заншчихж төрийн албан хаагчид нь тэнд тийм хор найруулад ирлээ. Энд ийм хор найруулах ажил байна гэд хоорондоо ярилцах нь элбэг болж. Тэгэхээр өнөөгийн энэ төр хорлох сэтгэлийн нүглийг ингэж албан ёсоор өргөн хэмжээтэй үйлддэг юм байна. Нийгэмд бол одоо чинь энэ хулгайх, луурдах, хэл хахуул авах, хууль тандралц энийг бол бизнес гэдэг нэг юм нэг үгээр нэрлсэн энийг бүр магтан дуулж идэг. Нэг юм хэсэг усуудыг бий болгочихж байгаа. Гэтэ эсвэл мэдэхгүй байна. Эсвэл тэнд мэдэхгүй шүү дээ. Яагаад гэвэл бидний толгойг харгацсан гэдэг шүү дээ. 37 онд толгойг нь харгачихсан. Бид нар ч толгойгоо харгуулчихсан. Ингээд харгацсан сорив болчиход байна шүү дээ. Тэгээд тэр сорив гэдэг киног чи хийчихэд байна шүү дээ. Тэр сорив гэдэг дүрээ чинь толгойгоо сорив үлдчихэд байна шүү дээ. Яаж харгацсны тэр кино юмнуудаар гаргаад байна шүү дээ, тий. За тэгээ мөнгө гэдэг бол асар хүчтэй. Тэгээл нэг үнэн худлаа одоо энэ их хурлын гишүүд олон бизнес хийдэг улсууд байгаа өгөхөөрхий бизнесний явахгүй бас л унж байгаа шүү дээ. Тэгэхээр чамд энэнийг хуваарлна. Бас л нэг их хурлын гишүүд дахин сонгогдохоо бодсон л хүн байгаа. Чиний тойрог дээр энэнийг хийн. Тэндээс нэг ийм банк орж ирнэ. Тэндээс нэг ийм зээл орж ирнэ. Бид ард түмэн иргэд маань л энэ одоо засаг дээрийнхаа энэ том сайхан бодлогоноодыг хүлээн зөвшөөрч хоорондоо нэвтэй түнжинтэй байх юм бол бид ер нь ирээдүйн их сайхан байна даа гэж. Бүхний шинд хөрөнгө оруулалт хэрэгтэй л байгаа л да. Өнөөдөр зүгээр хүмүүсийн андуурдаг зүйл нь бол одоо ингэ зовлонд очихлон болгож. Тийм аймхаа юм уу, тийм бэлтгэгчин юм уу? Эсвэл одоо ерөөсөө яадгийг ингээд тураад өгье гэж боддог шулуунтай гарчсан юм уу? Хүнд бөгөөд онц чухал шийдвэрүүд гаргахын өмнө том бүтээн байгуулалтуудын төслийн хөдөлгөх үүргийг иргэд та бүхнээсээ миний бие мессежээр хүлээн авсан билээ. Нэгдүгээр замаар л яваа гэдгийг та бүхэн ч олуулаа тодорхой хэлсэн. Олонхын санд үндэслэн та бүхний захиа даалгаврыг ерөнхий сайдын хувьд биелүүллээ. Энэ чинь хамгийн гол нь ёс зүй гэдэг юм дээр юм ба штэ. Бид нар энэ боолын ёс зүйг сахиад байна. Боолын ёс зүй гэдэг юу вэ гэхээр зэрэг эзэн юу шаардна тэрийг л ёстой ёсчлон биелүүлдэг тий. Энэ юм дээр чинь биднийг авааччихсан. Тэгээд бид нар уул нь бол бид нар тэгвэл хэрвээ уламжлалаа сөхөх юм бол хамаг амтны төлөө тангараг өргөн суралцж байсан, бурхтын ёс зүйд суралцж байсан. Бурхтын ёс зүй гэж юу вэ гэхээр зэрэг энэ хамаг амт нь өөрсдийн зовоогоод байгаа амттыг л би амгалан тал хүргэх. Яаж амгалан төрөх вэ? Тэрний төлөө би
өөртөө асар өндөр хариуцлага хүлээж штэ тий. Тэр хариуцлаган дээр л ажиллаж байсан. Тэр ёс зүйг маань бид нараас шавх байхгүй болгочоод энээс л болж Монгол баларч байсан гэдэг ямар одоош тархийг нь ухаагаад байна штэ тий. Энэний эсрэг би юм гаргаж ярих гэдэг штэ. Тэгтэл бидний суралцж байсан өөрөөр хэлбэл айл болгоны хоймрын шүтээнд нь тэдний тахил юм нь байсан юм а. Энэ юу байсан бэ? Бурхан ном шүтээн байсан юм а. Энэ юу байсан бэ гэвэл энд Монгол төрийн бодлого байсан юм а. Манай аав яриа тэр байхгүй юу? Айл өрхийн гэрийн дотор дотоод зохион байгуулалтыг аваад үзэхэд бол улс орны хэмжээний томоохон үйл явц тогтолцоо. Нэг өрх дотор одоо байгуулах төрийн тогтолцоо юу вэ гэдгийг өрхтөр сарыг гэдэл яах вэ тийм ингээ харж болно. Хойморт бол бидний төрийн бодлогын хойморт хамгийн гол бодлого бол энэ айл өрхийн юунаас олж харлаа шүү дээ. Айл өрхийн хоймрын байдаг хамгийн хүндтгэлийн юу байна? Нутаг дэвсгэр. Тийм. Ёс заншил. Шашин шүтлэг одоо тэр ёс заншил дотор шударга ёс байгаа гэсэн үг юм байна шүү дээ.